Ачин Амана сар гариухан болсны дараа нэг авга тагуулж ирлээ. Тэр авгаг би муухан танддаг байсан юм. Тэр авга надтай олон үг ярьсан шүүгүй. Харин бидний имийг инфильж өгөөд надтай хоёул хоцроход нилээч химээгүй соожоод намайг гэрте амралтын өдрө очоорё гэж хэлээд явсан юм. Тэр авга надад тун сайн сэтгэлтэй хүн шиг санагдсан юм. Амана үлдэж Хоёр гурван хоног ята л манайд осор гэдэг хүн ирлээ. Тэр бол аймгийн албан газрын альба хаач байсан хүү юм. Автотахимт байхын ярьж хагаад аавыг юмд явсны дараа биднийг аймгийн клуб шинэ үзий гэж урьлаа. Бид жаахав хүн амтэн юу гэж хэлэх бол гэж огт боддоггүй олсон. Цүм явхаар шийдэж гарцгалаа. Нэгөө цивэл мааж юм хэлсэнгүй. Харин халтартай хойлоаггүйгээд алга болчихлоо. Намайг осорготой хамт үлдээсэнд дургүйцсэн боловч түүнийг нэр мэдхээс биш сайн танихгүй байсан юм. Ада харахад харин сэтгэлд айтаахан санагдах шиг болж байла. Ингээд би клув чиглэн яваад цогсож. Осоргоо би хоцроо та яв. Надаас айлт очих хэрэгвэн гэж хэлв. Битгий дими юм ярта. Ад гэрэлмэн чи намайг та гэд чи хадаг юм. Би чамаас олон ах хүн биш шүү дээ одо үнээс хойш хойло сайн найз болё гэж хэлв. үнээс хойш сайн танил болё. харин одоо би өөртөө ишээ явла. тэгвэл над клубт очих хэрэг алга би буцла. та нар ингэж хаяад явах юм гэж огт санасангүй. за тэгвэл би таниг клубт хүргэж өгье. би бүх хөт биш шүү дээ. харин тийм болоод л би та гэж хэлж байсан шүү дээ. За хоёла энд маргаад яах вэ? Чи наттай явх даргүй бол би аль бодох юм бэ? Харин сайн нээс нар болсны анхны баталгаа болгож би нэг үнсэд явуулах уу? Би тэгвэл хариуд нь нэг сайн алгадаад явуулах уу? Чи хэн болгоныг тэгдэг түүн өнөөдөр л тохиолдож байна. За баяртай гэж хэлээд эргэлээ. Би ч баяртай гэж хэлээд гэр өдөө гүйж илээ. Нөгөө осорч нь төнөөс хойш манахаар эргээд балдаггүй. Баахан соож агаад л явдаг байсан. Аав хөдөө гарч аваад дахин нэг эрэгтээ цэвлэр дамжуулж намайг эрт гэн хүнтэй согол дээрдээ. Асарч гайгүй хүн шүү гэж магтан ярьж явжээ. Би ч бас асарч нилээд тасаж төнтэй янз бүрийн юм ярддаг. Төнийг утаан сухад нь ууралдаггүй болж өйтэл асар гинтэл Улаанбаатарт ямар нэгэн хурл зөвлгөөнд явах боллоо тэр намайг Улаанбаатарт сургуульд явъя гэж дахин гоох хэрэгтэй гэж хэлдэг байсан боловч би хэлч чаддаггүй байла. Нөгөө аавын шин авгатай оода дасаж тэр авгач надад үнхээр сайн байла. Ингиж 3 сар болох завсраа тоо хэл бичиг хит хитэн хичээл гэрээр заалгаж байла. Осрийг явснаас хойш ойтгарлаж түүний хэлсэн сайхан өгнүүдийг амтархан санаж ирэхийг нь хүлээж чадан юун түүний гомдож хөрж явуулж байлаа. Одоо ирэхээр нь түнд боломжтой хариу өгье гэж ботж байлаа. Бас л эргэх дөрвөн өдрөл ээлж элч ээлжэр ирж намрын цаг болж байсан боловч говь газар дулаан хിവэр л байлаа. Намын хорооны дараг дамбигой удаан хугацаагаар ажиллаар яваад ирсэн юм байжээ. Аймгийн төв тэр үед том биш байсан болохоор хин хаан яваан дороолд мэдэгддэг байсан юм. Нэг өдөр Данбигоо надтай уулзаад миний тухаа асуусна. Дараа намаг очиж уулц гэж хэллээ. Үгүй юу хачин юм аа. Данбигоо яасан сөрхий хүмбэ? Намайг таних юм. Ийм их ажилтай хүн над шиг хүнийг очиулж яах гэж байгаа юм бол гэж би гайхаад дараа нь бас юуч болоо юм блэ гэж айлаа тэвлэ халтар хоёртойгоо ярьсан чинь тэр хоёр маань осрийн тухая ярих гэж байгаа байх гэж таалаа би ч ба ямар ч уучраа олцсангүй очил харин сургуулд яваа гэж хэлбэл болตก болов гэтэл бас оср санаанд орохоор ямаарч үгүй юм шиг санагдаж ямар ч исэн энэ жилдээ балиг гэж шийдлээ дамбигай таслаганда хит хэд хитэн хүнтэй байв үний ихэн намын гişü хүн байсан юм шүү дээ гэхэд хоршооны дараа Манай ажилчин байсан юм гинээ лээ гэж хэлв. Дэмби гой. За, од гэрлээ. Чи сургуульд явах гэж бодож байна уу? Чиний багш ташдорж чамаа овоо юм үзэж байна гэх юм. Хөө минь. Чи энэд ингэе имий байгаа тун тасгүй. Би чамаг явуулж өгье. Гэ. Би гемт хэрэг гарсан хүн шиг тоохууд аашгар цогсоо. Чи дургуу вэ нү? гэж даргын хэлсэн өг миний ботлыг мохордулж тамаг цоочв. Би дуртай байна. Аав тал хэл хүрэвэл өөр шатах юм алах гэж эрсэн хэллээ явснаас дээр юм байхгүй хүний ихнэр болоод ч яадаг юм урдар сургуул хийсэн дээршүүдэ гэж дамбигаа миний сандсдык нэвт гарах шиг хэлэхэд миний нүр уласан байх та. За явч дөрв тав хоноод явна төхөрчөө одоо бас хочдож байгаа шүү. Багшийн сургуулт явуулна. Сургуул аль хэдийн ихэлсэн гэж хэлв. Би яаран явсаар цивэл халтрах хоёртойгоо очиж оулцла. Тэр хоёр ч баяр хөөр боллоо. Хоёр хоноод байтал Асар хотоос ирж гинэ гэж халтар хэлж ирлээ. Би баярлаж гэр дотогрох юмад засаж янзлж байтал халтар маань тэр чинь ихнэр аваад ирсэн гинэ үлээ гэж хэлв. Чи битгий хутлаайл. Харин намайг сургууллаас ирхийг хүртэл энддээ байх болов. Миний хойноос хотоорхоло гэхэд цэвэл. Чи юурын ихнэр нь болсон юм шиг ярих юм. Хэдэн минут цолохгүй хөөгд байдаг юмртөө тэгж болдог юм уу гэж надаас асуусан ч юм шиг зимсэн ч юм шиг хэлэхэд нь хажуугаас нь халтар нийтэр чинь нэг хөвгүн ихнэр аваад ирсэн гин. Улаан уруултай бурцгар өсттэй, хамбан дээлтэй алтан бөгчтэй тархан шаравга байнг гิว. Та хоёр дими юм яриа ха болно үгүй юу гэж би тэр хоёрыг шоолж шуу гэж ойтлаг гаднаас гинт осор ороод ирлээ. Хөхнүүдтэй хөөрөлдөн шоогж ахта бас дотор арайч тийм блог байгаа яха бол гэж бас айч вэсэн болохоор Тэр юм уу бүтэн жил уулзаагүй юм шиг хүлээж ядсан даач тэр юм уу юу ч гэлч чадсангүй даашаа харж би шөөргөн нам гүм чимээгүй суусан тэрхэн зур бас л нэг олон цаг минут өнгөрчих шиг санагдчихвэ лээ. Зүрх нэг л чимээтэй зөхлөд байх шиг байсан. Осор маанад босож миний гараас барих болов уу гэж болцсон чинь тэгсэнгүй. Хоолы дээр нэг юм торч зангираад юу юу гэхгүй нөлмс гарах гэж завдтал таг чимээгүй байсныг эвдэж цэвэл За танара яа гэдэн үгүй болов аливэ одгэрл чи цай хийж өг гэхэд нь би осын өдөөс гарахад яг энэ үед ханаас гарсныг мэдээгүй уур хүрээд явчихлаа тэгээд осор нилээ төөдрөнгөө байталтай одгэрл минь би нэг авгаа аваад ирсэн хатад байхад хойч нь танддаг байсан юм тэгихдээч тэгж нээлт суухаар юуч болоогүй байсан юм тээтч балсангүй одоо ч амд юу гэж хэлэхвэ чи битгий уурлаарэ гэж Итсэн дотוח хагас инээмсэглэн босж ирээд миний өвөр дээр хатас авч ирсэн бэлэг гэж боталтай юм тавьхад нь могоо тавьсан юм шиг цэвгэжж битүүнийг нь буцааж өгөөд "Кялалаа. Уурлах учир над ханас байхав. Адаа та их нэртийн хүн. Энд дутаа суугаад яах вэ? Би ч яах вэ?" гэж хэлээд бас л өнөө нолмс нүдийн нө хөмөрх хоолой зангирахад би орн дээрээ төрөлхий харж хөвтөд ойлж гарлаа. Асарч ашгүй гарлаа. Халтар ерж аргад та суухад цэвэл уурлаж шал завхарсан юмныхоо нас орилж булайга тарж яхих юм дүүрсэн амтэн бол мөн тэр авганы жаал зуга ямиг нь аваад замарч өгөнөөс тигээр нь асар дээр очиж байгаа юм уу гэж халтар зүвгэдсэн барьтаа асуухад хариуд нь цэвэл хартэл юм бол яад юм гэж хэлв. Бүү үзгэд тийм хүнэр яад юм гэж халтар хэлэхэд цэвэл цаах хөөхнөдээ дими юмны төлөө яраа дилгэд яах ийг н аргал орууллаа терт хоол унд хий гэхэд нь би басаж нүрээ яугаад гадаа гарахта энэ ертөндсдэр эрэхвэш нэгч бол сайн хүн байдаг байхаа та гэж бухимдан гонцно дорхоно тийм ч бишээ за очроовгийнхан цэмөөр сайн уу насан жавга сайн бальжар даргагүй сайн намаг юр загинтдаггүй даашд орж байх сайн дамбигаа сайн насан жавга хоёр бол ичииш хэл дамын гişөн ууш байхгүй юу гэж бат дэж итер гэрээс цэвлээ. Чивили... Ад гэрлээ. Биний дуу аргал орууллаа төр гэхэд нь манай Банэ... цэвл халтар хоёр бацсан. Цаа хоёр нь сайн н олон нолан... муун цөөх нэмшив дээ гэж бодсоор төлш Түршар... оруулахад уртаас. Миний хухон... хүүхэн өөнд гомцны хэрэгээ энэ зэрэгтэй хоцорсноо. Гүнзгирсэн бол балархан төр. Тийм биз бэц... гэж тэрэл их ч хүний царайгаар үнэхэр намайг өрөвцсөн байдлаар хүзүүдэн дохонд ермөн үнсрэхэд би бас төөнийг тэмэрч авлаа. За за, юмаа хийцгээе гэж халтар хэлээд би ажилтаарж тэр хоёр аяархан тоолаад сууж өллий. Би аавын да ойртож авлаа. Баяр магнаггүй. Энэ хөмбол аавын авга миний хорт хойд ичи нэр юм. Арга өрөөд гэрээсэ барунта явах шиг байв. Намайг таньж. Аргатай аргалаа мулталж орхиод гүйж явна. Би ч гэр өдөө чиглэн явснаа, баяр магнаа горуу чиглэж хурдлан очиод, түүний дэргэд морноосо буухад тэр намайг твэрэн очирч завгүй ойлоо. Би энэ үед аяархан ижи гэж нэг үг хэлээд түүний толгойн твэрч өнсөж өллив. Ингээд ижигээ босгож, барьныхаа цолбориг өгөөд эргэн очиж, аргатай аргалыг нь үүрч ирээд хойлоо гертээр ирлээ гэшт ортол юуний өмнө хоймрын авдар дээр байгаа жижиг гутай зурэг миний нүдэнд тослоо тэр миний ёстой ижимийн зурэг байла аав малт явсан байла ижиминь би энэ ижигэ ижич гэж хэлж чадахгүй таа л гэж ярьж байла нада зотентай цай хийж өгөх зур би сургуульд явах болсноо хэлж түнд авчирсан альчуураар толгойн боочоо Энэ бол навт гархан бийтэй, торонхай биш, шаравта царайтай, тун зөөлөн харцтай, их хөдлөмж хичээнгүүхэн, отооч биш шүү. Ада яаг их вэ? Явлгүй яахав те хүмээн. Аймаг дээр ганцаараа байгаа ч яах вэ? Энд ирж бидэнтэй байхад бид чамд эрдэм өгч чадах биш. Аавч нүгчэн хүн дээ гивч одоо дургуйцхгүй биз тээ одоо тэгээд яаж аванаа хүмэн би чамд нэг зөвлөм нэхээр дэл хийсэн гэж хэлээд босож авдранаас нэг шин дайлан бинтэйл гаргаж өглөө одоо тэгээд юу төхөрч өгтөх юм болто манай хөдөөгийн юм тент чин таардаггүй юм байгаа биз ямар хамаа байх вдэ дулаан тул -дол болло өггүйэр би гэж урахшгүй хамтэн юуч мэдхгүй аамиг дээр очиж амтнаас асуухаас бош нөгөө эцэгшүү юм чинь яасан удаан явдаг юм ядхата айсаахalt байхгүй гэдэг гадаа гарснаа ашгүй нэгм ирж авна гэж хэлв. Утсанггүй аав мань ирлээ. Аав миний дохн дээр үнсэж. Болчдээ ингэж ирвэл боллоо. Чи бид хоёр чинь ийм хүнийг авчраад зарад байхаас дэ. өр ямар шид өцгөх вилээ дэ. Аймаг дээр байлаа гэж сурсан юм юу байгаа юм. Тэгвэл юм сурдаг газар нь явах бол болно до. Одоо зүгээр яадаг санж өөрөө мэдгэе. Би сургуульд явах алсан шүү дээ аава. Юу? Хот явах голоод өртэс та нартай уулзах гэж ирлээ. Хизээ явх юм нөхөүтөр явна. Би одоо хамт явлаа. Аймагт очиж юм төхөөр. Юу гааш төхөөрдөг юм бүүмэд ганц хоёр доктор хувцас бол хийж өгнө байгаа да гэж ижи хэллээ. Аа. За одоо яах вэ? Юмэл сурах болтой. Дэмэрэл лейвэл хаач хэдэл? Олны газар бүгчдэр заавэз. Юу илээ гэж бодсноо. Авдраа бодолж ижи юм ирсэн боловч над өгмөр юм олцсунгүй аргаа барж гэнэ. Гүйцэй, хирикүй, дэ, ауи, би бараг бэлдэж гүйцсэн. Одоо цамцнаас өөр юм хэрэггүй. Би ч бас аян шүүдээ. Харин өглөө эрт явъя. Юу ч хэрэггүй гэж би хэлв. Маргааш өглөө би явна. Очиж хийж өгөх юм их гэж зөрсөөр хагад аамаа хөр хийжиг орхиж надтай явлаа. Хүү минь хат ороод янз бүрийн хүний үгэнд яагаад ч үгүй битгий ороорой. Олон хүнтэй их үлийн газар ямар ч хэж болно. Ном сайн үзэж эрдэмтэй хүн болоод тргэн ирэх чи ирээрээ гэж захиж захиж мардвалла. Аймаг дээрээс хот руу хөдлөхд намайг айлын хоёр авга, манай хоёр хөөхэн аав багш минь гарчих өгсөн юм. Сайн сэтгэл хүмүүс. Би машин дээр хоошо харц суусан болохоор аймгийн бараа далд ортол ширтэн харсаар явла. Баянгийн талыг дуустал өртөө гари газар яваад тувийн бараа далд ороогүй байхад л би ижиг эх хөдөлүүлсэн газар өлт ширтэж баяртай ижи минь охин чинь загсникч ин биелвэл хийх төлөө тэмцэн баяр магна ижи минь хөөрхөө аргаа үрээд гэр өөдөө сажилжява байха надшгэл өйлжява байх гэж бодож явтал машины тоос ихтэж сайхны ориг олж харагдаха боллоо сайхан нот өшөө гэж бодож санаа алдтал манай машин дээр хамт суулж авсан цэргийн даргын авгаа хорлоогวэ. Заа од гэрэл доодвол хөөхөн дуулдаг юмшв гэхэд хүмүүс цүм зэрэг дуулдол гэв. Говийн өндрийн боттонд нь голио нүмар гонгодно. Загийн өндрийн моттонд нь царцаа нүмар гонгодно хөө. Гал шиг халуун наранд нь гандж явла бийч нөхөө. Ганган улаан тэмээгээр галвын говийг тоолла би гэж дуулаад чимийгүй боллоо. Хүмүүс говь хангай хоёр ален сайхныг булаацулдаж эн тэрэг ярилцаар явлаа. Манай машин дээр явсан хүмүүс зарим үед зэр будаж, заримдаа машин ах хадгийн тэрэг зохсоож явсаар алдахын бодол төрж, нэгэнт орой болсон болохоор тенттээ унтах боллоо. Хүмүүс идэж уух юмаг гаргаж байхад би нэг жижигхэн сав дүүрэн чихэр авч гарснаа хар цайтай идэж соосв. Чи хэр их эдснээс маргаш өглөө цагаан хөөсөөр сагуулж бүр харьяггүй. Тэр хүмүүс дотроос хорлоогүй намаг бүгзэлж хүнснээсээ өгч авлаа. Хот ойртох үед сэрүүн болж дах девсгэргүй гарсан надад их л хэцүү байлаа. Лосон төрж гис нэг бүдүүн хар хүн нэг буудал дээр унтах үед намайг дуудаж дулаан даханд өрссөн боловч тэнд очисноос даарч хонсон минь дээр гэж санагдаж орх газаргүй үргэх янз хаш зохсож байтал хорлаагүй гарч ирээд дөвтөв хоёлаад дэргэти авч унтаж төнөөс хойш хорлаагүй дэргдээс холтболгүй явлаа. Ингиж явсаар Улаанбаатарт төхийн буудал дээр, дээр ирлээ. Олон газраас олон хүн өмлөлдсөн чимээ анир ихтэй энэ газар ирэн хідэн хөөхөдтэй үлдчихэ. Хорлогой. Гуэ... Чи очих газара мэдхүү гэж асуухад нь мэднэ гэж хэлээд бас яаж хотод ирчихэд хүнд дахин теэр болох вэ гэж заваод нэрлэгэж халцарлаа. Нөгөө хідэн хөөхөд малж тарж авлаа. Нэг мэдсэн орой болж би ганцаараа үлдчихэ. Нэг можижиг авдар чихэр хийж гарсан хоосон хайрцагтайгаа хашааны болонд яах уу ороо олохгүй харин сүулдэ айж ойлж суулаа. Годомжаар явсан нэг хүн миний дууг сонсож хашааны хаалгаар ороод ирлээ. Чи юу хүн энд ойлцсон вэ гэж арай халах биш барон аимгийн хэлээр тонгож хасуу. Би бүрч чанга ойлахад бүх ойлаачдээ ханаас ирсэн бэ? говьос ирсэн. багшийн сургуульд ирсэн. Очих хайл байхгүй юу? байхгүй. Таних хүн байхгүй юу? митггүй сургуулчин аль зүгт вэ гэхэд нь энд гэж би баруун зүгийг заасан юм гин хүлээ. Ингиж айл хашаан дотроос нэг хүн гарч ирээд энэ яасан урахшгүй хөөхд вэ? Энэ дотор ороод унтаж болно гэж хэлв. Гэтэл годомжнаас ирсэн хүн намайг за яв. Намайг дагаад яв. Юмаа ав гэд миний авдрыг ороолттой олсоор нь шурч миний урд хорон халахлаа. Би ажигч өгөөд агаад л явлаа бич нэрэ урахшгүй хүн юм да. Энд сайхан хүн бах, муу хүн бах яску. Муу хүнч байсанд натаар яах юм те гэж зөргилэн явсаар нэг айлт ярьлаа. Нэг тарган авгаа. За балтэн сайн уу. Чи ч хэнийг таахуулж ирэв дээшээ сууцгаа. Говьос ирсэн ген уу. Цайлуул хөөрхи юу хийж ирсэн юм бол та. Ийм том басс хүний чинь ямар сөргуул авдаг юм бол сөргуулт ороод яах юм гэхэд түүний нөхөр нь заачи дэмэрхээ тат тэр хол газраас энэ хүүтэнд зорж ирсэн хүнийг ингэж мунхруулж болдох юм уу чи зөвөр наад хаалаа бушуу хийгээд үг гэж хэлэв чамааг удаал би сайн мэдэж байна гин болдонгой нилээд сууж агаад би явъя да өглөө ирч чадахгүй ажил дээр эрт явдаг юм цэрэнго та энэ хүүхтэд багшийн сургаалыг цаахад өгөрэй гэж хэлээд явла би төөнийг явахдааргүй байсан боловч цайн альд үлдсэн болохоор юу алдах вэ гэж одоо чимээгүй хазрлаа Маргаш өглөө цирнгүйн намыг эрт басгаж усанд оруулж билэ. Тэгэд орой оройтлоо багш нарын тараад явсан гэд төр өдрөө инжлв. Хотод ганцаар ийм охин явхад хэцүү, согтуу хүлчих хүнч тохиолдож болно гэх зэргээр нэг л айлгаар байх санаатай юм шиг санагдана. Би маргаш өглөө ганцаар явж сургууль явахыг бодсон боловч сайн хүний ач тусын хариуд үг хэлэлгүй оргож авах эвгүй юм шиг санагдаж өглөө болохыг хүлээж чадаж байла. Цэрингой өглөө намаг дагуулн сургуульд очих замда хойло энэ нэг айлар оръё. Миний салангийн нэг айл гэж хэлв. Нэг хашаанд ортол том цагаан байшин байла. Цэрингой намаг урдаа оруулж ороор цавх хэрэггүй. Манаахны нэг харху ихтэйгэ байдаг юм. Өөр хинч байхгүй гэж хэлв. Байшинд их л гоё айл байсан шиг санагдтгийм. Никити цагаад биднийг өгтөнөж цэринготой хоёул сүйд мэд болцгоо дараа намааг хөлөөс толгой хүртэл ширх татан хараад "Соо хөөхэ, наашаа суу" гэв. Энэ хоёр хотын янз бүрийн ямиг яригцуур цэрингой ширээн дээр байсан гутал зоргийг авч "Энэ сай хүн шүү, одөр л чи танилцаарэ. Энэ хөгшний ганц хүүн юм. Манайх шиг альд байснас ийм альж байвал дээртэй" гэж хэлээд инев. Би удалгүй цэрингоод цэринго ата явх у арай балахд гэж ярив л нөгөө авгаа соосу юунтий харддаг юм хүмүүс ярьч чаас у гэж хэлв дараа болё одоо багш нар тарахасаа өмнө очий гэдээ бастал цэрэнгойч ашиггүй басж бит хоёр тэндээс гарла ингэ цэрэнгой намаад багшийн сургуулийн том цинхэр хаалгаар оролцж өгöd арай хариараа олон хязтэй гэд боцла сайн байно Олон хөөхөд залгуурчд уимсн том хашаа дунд орж олон хоног хүсэж мөрөөцсөн газраа орж ирсэнтэй дэ баярлаж аль учраа олохгүй эргэлдэж байтал нэг эргтэй хөөхөд ирж "Эн чинь хин гээчвээ таминь хөдөөний жалуу хөтсөн дээл үү" гэж байтал нэг эмгэгтэй хөөхөд ирж нөгөө хөөгтгийг чигт зайлуулаад "Сайн байна уу та хинтээ улцхыг" гэж асуув. Та гэсэнд миний нит хурч "Та гэлгөөх болсон гэчү" гэж татрал бодсон нь ханас хэлхүүдیں۔ Харин Та нада захирлынхаа байхагаас зүг цааш өгөөч гэж хөм. Багшоо яваарэй. Одоо завсарлага дууслаа гэж урт орж нэг хөөхэдгүй. Захирал гисэн хаягтай хаалганы дээр гээд ирээд тэр хөөхэд ирэхэд би баярлаа гэж хойноос нь хэлэхэд зүгээр зүгээр гээдгүй. Хаалгыг дувшиж зөвшөөрлөвч ороход ахмиг насны нэг хүн шириний ард сууж намайг ширтэж байлаа. Би өврөөсөө бичиг гаргаж өглөө. Аа хөөхэй. Чи чинь курсэд ирсэн юм байх шүү дээ. Угүй би сургуулд ирсэн. Курс чинь бас сургуул шүү дээ. За ямар ч ихсэн байранд ор энди хооланд орж бай. Тэгэд нэг сараас наш хичээл ихлэхгүй байх та. Нэг хүнийг дуудаж надад цааж өгв. Би хэдин юмхтэй хүүхэд те байранд орв. Тэд хичээлээр тарж ирээд намаг хоргоож эхлэв. Тэд энтэй хамт хооланд орж өмж агаад маргааш нь өөр нэг охинтой хойвол байрандаа үлдчихэв. Өдөр нөгөө охинтойгоо гадагшаа гарч байшингийн довчоондэр бодол холн суучлаа. Нөгөө охин Атгарил чи тантаа бодлолж санаа алдаж байхгүй юм. Чи яасан хүү юм? Надад ярь. Би чиний ярсныг юунд хэлэхгүй шүү дээ. Чамд тос болох хүн энд олон байна. Захирал авч эвлийг өр олон нөхөд чинь байна. Чи надад яриач дээ. Чи нэг хүнийг сандаг юм уу? гэж асуув. Би олон хүнийг санаж байна. Төний дотроос ичигэйг их сандаг юм да. Улаанбаатар хотод ирж энэ хотын хөл хөдөлгөөнийг харт цуугаа маань их сайхан хэрэг юм. Харин курсдорн гэдэг чинь юу гэсэн үг юм? Ярен инглиш Дэмээ сурж болохгүй гэж санах юм. Өгөө бол нэг ажилт ормоор байна. Сайн байна уу та? гэж дэргэд нэг хүн дуугарахад нь цачин хартал нөгөө наадам дээр барилдж авсан хүмүүс маань байгс юм. Өгөө өнөөдөр намайг их баг 2 хүн таа гэх юм. Би team тэнэг хөгшин балай юу? гэж ихсэн зур батад. Сайн та сайн байна уу? хизээ ирэв. Би таниг ийм төргийн ерн гэж бодцсонгөө. 2 3 ханачч Одоо юу хийж байна? Курс дарах гэж байна. Энэ завсар нөгөө охин минь байранда орлоо гэж хэлээд явчихлаа. Юуны курс вэ? Багшийн курс юм. Одоо хичээл байхгүй юу? Мэд хичээл эхлэхгүй юм ба. Та хаа н боосон бэ? Би хүүхдүүдтэй хамт нэг байранд. Киноши үзвү, хотын санд нэг үзэж байна уу? Ярилдаа гэд над ойртож шаттан дээр суугаад миний сэтгэл зовж энэ олон хүн юу гэх вэл багш нар хүүхдүүд юу гэх лээ гэж бат. Тэгээд тэр хүн огт зовсон цараагүй. Хотыг өвүүлж өвч болно шүү. Би төмрийн заодод ажилладаг. Та бид хоёр танилцсаж байна. Миний нэрийг Чолон гэдэг юм. Таны нэрийг Отгэрл гэдэг шүү дээ. Тийм биз дээ? гэж над руу ихчлэн харахад нь би түүний хар нүдний цосгий дотор өөрийнхөө дүрийг харахта энэ хүн сайн санаатай хүн болтой гэвч ихнэртэй биж ингэж маацерч яадаг нь тоскгүй юм гэж ботов. За баяртай. Би байрандаа орлоо гэж гараа өгөхөд Би үнэн дэ таныг ихэрлэш шүү. Энэ захтыг үзэж олно. Энэ бол танай өнөө айхт Ur хөөхэн цэвэлийн захтл. Нааша ирсний чинь энэ захтлаас мэдлээ гэж над захтыг өгч. За баяртай. Одоо орох болсон бол би явъя та гэд гараа чан гатгаад би ганцаараа хүн шүү дээ. Над эцэг их байдаггүй. Би жирийн зүг ажилчин. Хэрв та эс татгалзвал миний амьдралтай тодорхой танилцсаж болно шүү би танд одоо таниллын хөвд ямар ч тосур гэж чадна шүү за баяртай гэж хэлээд явлаа эхнэргүй эцэг иххгүй гинөө ер хөрхи начиг амт юм байж тээ өнлөх та ханаас худал хэлэхөө гэж бодсоор дайрандаа орлоо оолны дунд тэр өдрөө сургуулийн захиргаа курсын сургалтад сургуулийн дотоод журмын тухай яриа хийж өглөө Коосинг имхтээс орогчдод надаас өөр дотор байранд байдаг хүн үгүй юм бэ? Иргэдэчүүдийн дотор барон аймагаас ирсэн лам захтай уранхай хөрөнд дээлтэй нэг мөө банд байв. Төний карц бит хэдэн охид их л хөөрөлдөж хөөж үлээ. Тэр мань одоо гавьяач үжигчин болсон. Төний би одоо харах тотом нөгөө банд санаанд ортхим. Ата төөнийн хэлбэл уурлах болов, инех болов. Хөрхийн нэг л дарилгацсан эмтэн байсан нь бас л нам, нам засгийн ачаар царгуулд ирсэн юм да. Одоо тийгэхэд одон метаал гээлэл зоолсон олонний анхаарал татсан алтартай хүн болсон байх юм. Олон нөхдийн дотор бүжигналдаж, янз бүрийн хичээл бүлгэм хорл цойланг гэсээр байтал нэг л мэдхэд курс эхлээд төгсөх болж шалгагдах боллоо цаас юм ихэл байх шиг байсан хэлэх гисэн юу ч байдаггүй ууласааш девсгэргүй болоод тэр юм уу яаж давтах хуучрол олснгүй тэйч тэр юм уу шалгалтаар нэг хичээлд мод үнтэй гарч ирлээ захирал багш хідэн хүн хүүхдүүдийг дуудаж ярилцла захирал намайг бас гэж за чи яагаад мо аваавэ чи бүх сургуулийн нэрийг баллаж байгаагаа мэдчихвэн үү гэж ширүүн гүгч асуула захирал маань тун хатуу чанга гэж сурагчдын дотор алдаршсан Даа гор ширүүн харцтай, оортой цагта өргөсөн чихэ, имэрдэг зэншилтэй, шав шар хөмсгөтэй, нарийнхн духтай, эцэнхии бүгд төр норуутай хүм байсансан. Өөрөө муу байж, багшийнхаа молоод яхав. Ямар төөний бороо биш, харин манаа ангид аасан багш ол огт өөр цамттай, даанч зөөлөн, бархтай бол муу тавих гэж байдаггүй. Биднийг муу тэмдэг авчихад дайггүй унтаж хэвтэхэд тэр багш маань лав найргүй ханддаг байсан ба битүний сул талыг нь завшаан болгоод сайн дүндээ сагсуураад л явсан чинь байдаггүй анги даасан багш маань адгэрл Од чи одоо яа яа гэж бодож шин гэв магад митхгүй байнэ гэж хэлээд би ойлаад зогсож байхад захирал басаж ирээд чихэ нэг юмрээд чи юу н улсын талхыг зүгээр зоглоод байж болно гэж бацна у гадн дотны эргтэй чүдтэй айлгуудад явдаг л байлгүй чам тэгэд өөр ичэд юу байнэ Улаанбаатар ор хот орж ирэх гэснээс өөр бодолч хамд байсан нүггүй юу гэхэд хажуунаас нь манай багш бас ч тэгч болохгүй энэ тим хүүхэд ихе биш шүү захирлаа одоо алдсан ч дараа засаж болно би харин од гэрэл өөрөө зоригловл үнцэн курсэд орж олно гэж үзэж байна гэж хэлв. Захирал заа чи одоо яв дараа шийд өгнө гэв. Байрандаа ирээд үг сүггээ хөвтөж байтал эвлийн өөрийн дараг дуутлаа Аччих байхан яриулж асуулгаж ирээд шийдвэр гаргахгүй яах нь мэддэхгүй хэд хоног үэтэл нэг өдөр насан жавхаа манай баярнд гинт ирлээ. Манай хөхнүүдтэй мэдэсний дараа намайг нүдэрээрж би өөдөснө алхасанд э бүү үзэгт чи чинь ямар том болоовэ гэд тэмэрч өнгөсө. За би чинь сайн уу? Сайн. Таны би сайн уу? гэж би хэлэхдээ тун зориг муттай тоог орсон баг. За би ч хамтаа уулзхаар зориуд хот орж ирсэн ингээд л чи үнэмших болов уу үгүй болов пумид ер нь хоёлаа нилээ тухтаа ярилцсамар байна хоёлаа явж багшаас чин чүлээ авъя гээд энэ завсрын яринда хичил чин ямар вэ гэж шулуухан асуусан бол би ч дүрч хэл гэж бодло ингээд би чүлээ авч насан чугаан буусан гацраачла насан чугаа надтай яр ярах арайгаа ер нь яраггүй болтол Хоёр таслагатай айтаахан байшанд ороход гэрийн эзэн бололтой хижээл насны эрэгтэй эмгтэ хоёр хүн бяцхан охинтой гурвуулаа сууж байлаа. Тэд наадад цай идээ өгөөд нөгөө өрөөнд ороход наснь жавгаа бит хоёр үлтлээ. Төвний ус нь бууралдаж байгаа боловч ануух нараа болтгой уламж сайхан болсон шиг харагдана. Төвнийг хүнлэхгүй байх, үгийг сонсохгүй байх аг хэвсэн. Янзборин дур гаргаж санаандаа орсны зорхоор аашилдаг задгын хамттай гийдэг хүн биш төлөв төвшин зантайч бол хаяа чанг чанг инээж хөөрөлдөж ойр хавда байсан хүмүүсийг яраандаа оруулдаг тийм зантай цагаахан сэтгэлтэйч бол буруу юм хийсэн хүнийг мөн хүүгээр хайр нэргүд ташуурддаг тийм л хүн дээ насан завгаан амьдралыг ярий гэвэл санин юм гархал ба насан завгаан За ярьтаа хүмүүс. Хотод ирээд ямар вэ? Юугаар хэлбэг вэ? Юугаар доттож байна? Одооч ямар ч ич ихийн ном сурч байсандээ адил биштэй. За ярьтаа гэж хэлв. Юугаа ярих өвдө. Дотсон юмгүй л энэ. Чи надад хэлэх юмгүй бол одоо яа гэх үү гэхэд би насанж байгааг босоод явчих болов гэж зовж нотгасаа гарснааса эхлээд шалгалтаа өгч чадахгүй гэдгээ гэд гэд дуустал цүмэйг нь ярила. Чи иjitийгээ ер нь уламл айдлах юм болж авахгүй. Харин нэг л ямар огт өөр байんだ. Юу гэж хэлмээр ч юм ди. Зөргил тотч байんだ. Нэг ажлыг бүтээж, нэг ямиг сорно гэвэл тэр чигээрээ зүтгэдэг, тийм юм ч амт алга да. Чи хатрынхаа дуулаа биз дээ. Та нар хамт байсан шүү дээ. Тэр чин ч чамаад энд курс хийж байх оронд сувилагчийн мэргэжил олоод авсан байх шүү дээ. Сонин дээр байсан. Би тийм ямиг яаж дуулах вэ? Тэр өөрөө надад бичигүү. Чи ядаад үерхдэг хүмүүдээс өлгөр авдаг юм биш үү? Отоо чи залуу бай, эрүүл бай, чадал бай, зориг ал. Зоригless зүтгэхгүй бол юу ч бүтэхгүй гэж тэр надад хэлв. Санаач байхал юм. Би уулаасаа данж бүтлэхгүй юм да. Үгүйрөө. Юу гэсэн үгүй. Уулаасаа тийм хүн гэж ховр шүү дээ. Харин чи бол хамгийн бүтлэхгүй яваа хүний нэг биш үү? Chamaйг нам засаг, хандын гараас салгаж өглөө, сургуульд оруулаж өглөө. Чам зам чинь нээлттэй байна. Тийм л юм да. Чам сэтгэлийн дарамт болох юм өчүүхэн ч аалаа. Асрыг олон дахин ботоод яах вэ? Харин гэд над руу харахад нь би гимт хүн шиг суухад хин гэдэг үлээхөө чолон. Чолонд ч зүгээр л хүм байх. Гол нь чамд л сайн болбол. За, би ч хамаг номноч номнож орхило. Харин чи намайг юу номнохгүй юм гэж бид хоёр инеэмсэглэн суухад гэрийн эзэн авгаа ирж дахин цай ундуулгаад би насан завгааг замда харвалсан хувцаа авгахад нь тусалж маргааш өглөө нь хойл саргуул дээр очиж хүлээе насан завгаа уртаар чолоонтөе уулзаж түүний санал байдлыг мэдэж үснэ дараа нь захиралтай уулзна гэж надад хэллээ захирлын санаалар бол намайг нэг сар дахин суулгаж шалгалт аваад цогцлын 1-р давааг ангид орох гэсэн юм насан завгаа бол одоохон ажилд орулж олегтой бол хажуугарна шалгалт өгүүлэх чадамгүй бол 2-3 жил хөдөлмөр хийсний дараа сорно эзгэн бас хинэнж гэвэ насан жугаан таних нэг өднөөс саналаар бол дахиотой төшөгтэй сайн хантэй болох нь дээр гэсэнгин бас сургуулд эсэн хугацааны зардлыг төлөвлж дутагт нь буцааж магад гэсэнгин хэрэгч бүр ундарч гарлаа яст тайл зөрөг мэдчихэ ачит нам засад мэдчихэ гээж насан жугаа хэлжвэлээ би байранда ирж овоогийн таттай танилцсан нөгөө охинтой ярьж юу болтгийг нь бас хүлээх боллоо. Хүнд ер нь ямар нэг мэдгэдэггүй юм ийм хүлэээн гэдэг их хэцүү. Нөгөө чолооныг яасан бэл гэж бодож байсан мөртөө би муу авсан хүн. Төүний хажуугаар демирч яв хэрэггүй шүү дээ гэж хэлээд хөөгд яваалцсан юм. Чил надад балаг боллоо гэж ууранта хэлж оргисон. Тэр л том муухай юм болсон до да, төүний гомдоосан байх. Яхм ти. Тэгээ дахиад л яваад ирнэ ти. Харин насан жавгаан шалгалтанд над шиг оновол яанаа. Би бас дотороо zavod л байгаа шүү. Юрен чалуунд хайртай юм уу? гэтэл осор санагдаад байдаг. Хайр гуй юм уу? гэтэл ирэхгүй болохоор нь хүсээд байдаг. Өөр хүнийг элдвэм ярахаар зүвцэд байх юм. Хайр дурлал чинь жоохон юу байдгийг мэдэхгүй байх. Нөхртэй болсон хүүхнүүдийг харахад сайхан ч юм шиг заримдаа нөхртэй болно гэхээс нэг л айгаад байх юм нас нь завгайл учрыг нь алж өгөөд явъх байга та сургуул дээр эвллийн өрөөс чөлөөд нэг өдрийн л ийгцэн харт орлын тухай гэдэл яриад гарсан юм би ичээд юр ойлгож чатаагүй нэг л хүнд дуртай байх хэрэгтэй гэсэн минийх хоёр болч хаад байх шиг аль хэнтэн илүүг ялгаж мэдхгүй байв олсор тэм авгаа аваад намайг хуурсан байхад би цайн хിവэрэ байдагч боров бай за ийм тимим бодоодч яа мэ да Цэвлээс захиа ирсэн нь. Хонгор хайрт од ярилч нөхөө амрыг эри. Чи сайн байна уу? Улсын нийслэл Улаанбаатарт очижсоор сайн сайхан юм олныг үзэж эрдэм ном сурч хагаа биз дээ. Мө цэвэлчин чиний хойноос сургуульд очих санаа тун ихтэй байна. Чамайг би их санаж байна. Уулцхайг их хүсэж байна. Бас халттар намайг чамд бичих захианда Уулын дээгүүр давхар газрын хол усны уртаас өчнөхөн халтраас хайрт нөхөр од гэрлдээ мхийн яслуу гэж бичээд явуулаарэ гэж хэлсэн юм. Халтар маань аль бамны олон ажлаар завгүй хөөхд гаргах гэж байгаа. Би түүний гидсэнд 2-оос 3-ын зэрэг хөөхд би болов уу гэж сандг юм. Энэ халтар намыг хот явуулахгүй санаатай яах стыг мэдэхгүй баталад байна. Хар хүн нэ гэж арай л өөрөө үлгидвүлэхээс наагур нэг хүн бэ. Уулнч хор гарсан эрэлтэ. За өнөө осрийн авгач манай аймгийн төвийн залуучуудын доог болж гүйсэж байна гэх үг. Өнөө дэлгэр гой чимгээч тэргууны ажилчин болсон. Түнтти хамт оср залуучуудын хурлын тэргүүлэгчтэй сонгогдож цог гэрте харахад эхнэр нь барьж аваад орилж чарлж уулж сүйд болсон гин. Альбан хаагчд ногооны газар субботник хийж байхад тэр авгаа торгон дэл өмсөж ирээд хөдгин давжон дээр суугаад тамих татцаар осри хөтлөөд явж байх юм. За энэ ч яах вэ? Осор надаас чамаг асууд юм. Чамд хайртай хэвээрээ гэж ярих нь. Хот орHttpContext уулцно гэж байна үлээ. Манай аймаг дээр осор шиг сайхан гэр осор шиг эрдэмтэй хүн байдаггүйсэн. Одоо ямар ч ихсэн царай зүс алдчих. Осригаа хүлээж авахд бэлдэжвэ. Хайртай болоод итгэлтэй бол санаа нийлсэн бол яадаг юм? Харин осорт тоос болно. Тэр авга газардахгүй чадалтай хүн. Бас өнөө наймаач бадрахт жи танихгүй байха. Их мас гэндэг болсон. Юуч болж магтггүй. Би гэлу, түргияра, холу, чамд дими юм их бичлээ. Насанжуугаа хот орсон гĩлээ. Минт хөргээрээ аймгийн шинэ клуб барьж байгаа. Аятайхан малгай олж явуулаарэ. Мөнхчэн хавраар хэрэггүй шүү. АВЖ 2-ын сайн. Аав чин чамаа хэд горон төврэг явуулах болов цалентэй ажилд орсон болоо гэж ярьж байна лээ. Ичиич ч чамд хэдэн ааруул явуулах юмсан гэж байна үлээ. Баяртай хонгор минь. Дараа баяртай уулзъя. Яслсан цэвэл халтар хоёр гэж бичжээ. Харттай хөөхнүүд минь хөрхи ичиминь яасан сайн улс вэ тэр мань яаж цууга бал глөв дуулж байгаа болов свободник хийж байгаа болов үйлтэрт орсон гэсэн тэгээ жохом яаж байгаагаа бичихгүй яасан хүмбэ цаа цивild дэ цахиа бичих юмсэн нэг шийд сонсоод бичвэл зүхэртэ осор ирнэ гин ямар ч бол түүний хүлээ гэж би бодож суухад осор ирээд сайхан инээмсэглээд намайг тэврээ даванда тэгхтээ би ойлгохгүй байвл сайхана гэж бодтол ун манай бэрний хаалхыг тогшож харюу хэлж амжаагүй байтал болох уу гэдээ ороод ирсэн нь чолон байла. Од гэрэлмэн би бас л явад ирлээ. Чи ямар хөөхд вэ штэ? Бодолто би чамд туслая. Яавал зүгээр вэ? Одоо яах вэ? Хөөгдбол ноттоо очиж юм сорхих ботно. Гэхдээ нэг шид олохоос нааш би амарха байла. Чи бодолто би чамд ихэм ярмаар одо байна. Одоо болидо гэж санаалдаад чолоо намайг чиний гэж тий. Та над юунд дурлав вэ гэхтэн би. Өөрөө урагшгүй байж уурлаад яхав тий гэхэд чолон би чамайг анх утсан цагаас хойш үргэлж санаж авдаг болсон. Би чиний байр байдлыг сайн мэдж байна. Харин чи намайг мом идэх واخ. Би чамд хичнээн хайртайгаа жишээлж хэлэхэд хэцүү байна гээд над уд сайн санаазар харуулсан зөөлөн нүдээр ширтэж хариугаа сонсох гэж шаардаж байлаа. Тэгээд чолон цааш ургилж лоо Юу н өөрөө л ханиа сонгож олох хэрэгтэй шүү дээ. Би чамд бус тас илүү харагдах гэж чимх юм алах. Би чаах вэ? энгийн нэг ажилчин хүн шүү дээ гэж хэлв. Чалуу минь. Миний хичээл сурлага ийм байх. Тэгэд яхаа мэтгэхгүй цагт юм ярахад үнэн дэх хэцүү бай. Би өөрийгөө ч гэсэн чамаач гэсэн хуурахгүй байхсан л гэж сана. Хэрэгчи яраагүй бол жаахан хүлээгээч тээ. Хэрэг ажилчин сад болмоор бол миний тухайн мартаа. Би муу дунтэй гарсан байна. Энд бас эргeté хүнтэй уулзсан соох маань эвгүй санахдаж байна. Тимээд гэхэд минь тимээ тим. Харин чи ингэж уйтгартай совол хичээлж хэсэм ажиллаж хэссэн олигтой болохгүй байх. Олны дунд явж өөмч чөй гэж инээж хөөрөлдөж авах сайхан шүү дээ. За би явъя та хонгор минь гэж миний гарыг чанга хатгаад намаг удаан гихжин ширтэж хараад гарчвэлье. Тасн живготой олцаагүй юм баг та. Төний тухай юу ч ярилгүй явчихлаа. Инзор нэг хүүхэд гүйж ирээд таныг захирал доотж байна гэж хэлэв. Шийдвэр гарсан нь. Хашаан дотор хөдөн юмгтээ сорогч таарлаад юу болж байна? Шийдвэр чинь гарсан уу? Багштай очиж хэл гэж тэд тойрч оолтад нь би захирал доотсон гэдгийг хэлэв. Тэд чи захирлаас битгийе. Тэр чинь тийм их сөрхийн мөр тө сайн санааттай хүн шүү. За яв, яв ёо. Буршуу эргэж ирээрээ хитүүлийг бөмбөг таглая гэж тэд хэлээт харсв. Кирөөд манай сургуйл би энэ цамирын хэрэгсэл байраар хотод их дээгүүр орж манайхын тэмцээнд олон удаа төрүүлж исэн бiläэ. Захирлын өрөөний өөдөнд амсгаага сайн дарж аваад зөвшөөрөл авч ороход захирал насанжавга хоёр соож байлаа. Насанжавга намайг тавсаж аваад манай хүүхэн хүлээж чадаж байгаа байх захирал минь шийтгэн хэлж өгдөө гэм. Аад гэрлээ чи сайн сонсоо Би чамайг жинхэнее сургуулд оруулаад түүний хажуугаар курсын шалгалтыг авахар тогтлоо. Чамайг орон нутагт чинь эрдэм номгүй яаж боцаах вүлэ? Чи их мартамгай хөөх ч үүдээ. Анх боосон айлаа олохгүй яВДэг хүн байгаа юм. За тэр ч яах вэ? Харин чи ийм янзаар сурч чадах уу гэж захирлыг асаахад би чаднаа. Би цаавал чадна. Ягаад ч ирсэн сайн сурхийн төлөө тэмцэн гэж хэлээд насан завгаар харахад намайг дэмцсэн байтал та харагдав. Үгүйцээ. Одоо явж юу гэхэд нь би хязгааргүй их баярлаж насан завгаар төр хоёрыг баяртай цараагаар иргэн иргэн гарч тэр хоёрч иниэмсэглэн суусгаж үлдэж байлаа. Баярындаа очиход хүүхнүүд миний үгийг сонсоод зэрэг зэрэг баяр хөргөж байв. Сая л нэг тэдний эн зэрэг зэрэг хүм боллоо гэж надад бодлоо. Би өнөдөд нутгийнхаа үеийн хүүхнүүдтэй цаг байхад юм бүхний төрөнд ордукгүй ч гэсэн тэд миний үгийг анхааралтай сонсдог байсан юм гэтэл сургуулийн жинхэнэ ангийн сурагч эмгтээчүүдийн дотор би ганцаар курсэд хөдөөнийх болж ороод ч тэр юм уу бид их юмар баг ховцос хонор муутай болохоорч тэр юм уу надад дотд биш байдагсан өөр ин гэж идэжсэн орон гэд байх юмгүй болохоор нутга их сандаг ижиг их сандаг цэвэл халтар хоёрыг их ботдөг болохоор идэл намаг тоохгүй байгаа бидтэй гэж өөрөө тэднээс хүндий байдаг болоод ч тэр вэ Yuren öngörsön hiden saryg sätgel sanaa ni talar zavlantaai gech khelbel urdiightai aidal kha baikhui en bol yukhchbish yerus bol bi burig dorei amtan baissen bolod terim adaa batkhad jin khin engin suragch bolson ter odroos khoosh okhtuur bolson imshig sanagdtdikim ter odriin tengirch khizee khizenees tunglag imshig en yurtuntsud muukhun nikhch ugui imshig юм бур хөөргөн сайхан юм шиг юух нэгч бол хайрлмаар илмэр хинэгч бол үнсмэр ус гизгээ засаж гоймор цанагтаа хачин байч үлээ ингээд би багшийн сургуулийн жинхэнее сорогч болсон юм да нэг өдөр сорогчдын захирга нийт сорогчдыг улаан болонд хурлдуулж сахилга бат сурлагын духаа шалгалтын өмнөх өрчлсөн яраа хийж байла Б. Джинхэнэнгийн нэгдвэр курст намраас эхэлж орх байсан боловч одоо хичээлдэр суух хэрэгтэй гэж жинхэнэ хүхтуд, сурагч гэж бүртгэгдсэн. Хурал төгсөх шахалаа. Манай игнэнэний хүүхдүүд хүүхдүүдч гимээргүй том уулш шүү дээ. Ар талаас шивэр авир хээлцэн. Тэгж байл надад нэг цорвас ярилээ. Адгэрл чамаг нэг сайхан хар хүн асуугаад ард сууж байна гэж бичсэний даор нь чөлөө алга урд тас асуулт тавьж хөөж болый гих зэрэг цагсан байв эргэн харахсан гэж хичнийн бодсон боловч ичээд болตกгүй араас халуун оргив шиголоод хоёр талын хөвгнүүд хажиргаас оролдоод болตกгүй энэ лав осор мөн шүү дээ гэж бодож суудл хорлын ажил дууслаа хүмүүс хөдлөхтэй зэрэг эргэн хартал өнөхэрийн осор цавсаж байла ингэж заавал хорл дээр ярдгэн юувэ гэж бодтал хорлын тавцан дээрээс 2 дахь ангийн эмхтээ сурагчид бүгд энд цуглар одгэрлчийн найшар гэж манай ангийн нэг ирэхтэй залуу доотлаа тэр нэг тошаалтай байсан юм юу байсныг одоо мартчихэ цөм хэрэгтэй юм байх гэж бодоод л тийшээ явла одоо яаг вэ осор бид хоёр олон сурагчдын хоёр тал бараа бараага харалцаад тэрч шахагдсан гарах боллоо би ч тайсны аринд жижиг тасцлаганд орло маны сургуулийн давха гэдэг залуу за таанар битгий шогэлдэад бай гэж яриад л хоолоогоо нэг засаад их юм болсноо инээмсэглэлээ Атас өргөч од гэрлийн тухай хэлэлцэн гэж хэллээ. Би тийгээр н чи битгий дэми юм яриад бай би явла гэд гарах гэхэд бараарэ бараарэ гэд миний хойноос даваа бүрэн хоёр хашгарахад би эргэж харла. Күүхнөж шуугилдэж байтал энэ од гэрэл чин нөхртэй болчоод дагж авахгүй байгаа юм. Энэ чин шалт дэми хэрэг тийм үү ойлгоо та нар. Энэ захилтөхгүй хэрэг гэж даваа хэлэхэд боон шуугаа болж хамаад ямар хаматаа юм гэж манай эмгтээчүүд хашгаралцсан хэрн гараад явхгүй байгаа юм да тийм. Тэгтэл даваа. Манай ангийнхан ингэж хэлцдэг юм. Тэгэд ингэж хэлцүүлж байна гэхэд нь цэцгэ. За завхарсан дими юм. Өнөө саналаараа болно гэдэг чинь яалаа. Дуртай хүнтэйгээ уулзаж нийлэн лээ гэхэд даваа. Би тэгвэл дурггүй байв гэж хэлэхэд нь дахин шуугам болов. Тэгтэл нэгэнтээ гэрээ байгуулах хэрэгтэй гэхэд бүгд нэр хедли нээлдэд өөний дараа юу ч болсонгүй миний тоха их исэн хурл тарсан боловч би дотроо сэтгэл их цавж яах гэж энэ хурл дээр улаан болонд орч ирвээ гэж өссөрт дөргүй хөрсөн боловч бас хашааны гадна байж магадгүй гэж цэцгээтэй хойвол гарахд ойрхан хүн байсгүй